эрүүл мэндийн даатгалыг энэ улсын одоо нийгмийн даатгалын байгууллага одоо хариуцаад тооцоо нь бол тусдаа ингээд зөвхөн нэг байгууллага Монгол улсад маш том сүлжээтэй аймаг орон нутаг сум болгонд байгууллагатай ийм том байгууллага хариуцаад явж байгаа л та. Тэгэхээр энэ хууль батлагдсанаар дахиад одоо иймэрхүү хэмжээний одоо юу гэдгийг эрүүл мэндийн даатгалын байгууллага ч гэдэг юм уу ингээ үндэсний зөвлөл баахан дарга оронтой ингээд байшин барилга зардал гарах нь л дээ. А тийм учраас энийг зүгээр яхав даатгалынхаа хувьд ингээд биеийн даалгасан шинэ хуулаа авч яваад а зүгээр энэ үйл ажиллагаа нь тогтмолцсон төрийн одоо зардлыг нэмэгдүүлэхгүйгээр энэ чинь төрийн алба оронтой өчигдөрч бид одоо зөндөө загнуулсан шүү дээ. Оронтой энэ төрийн албаагчийн зардал оронтой хэтэрчээ гээд ингээд тийм учраас үүнийг аль аль талаас нь тоосч үзээд энэ нийгмийн даатгалын ерөнхий газар нь нэр мэрээ өөрчлөөд энэ эрүүл мэндийн даатгалаа хамт яваад үндэсний зөвлөл нь нэг ингээд байж болохгүй мó энэ асуудлаа хариуцаад өдий болтол одоо мэрэгсэн байгууллага болтлоо үйл ажиллагаагаа явуулсан хөдөр орон нутагт одоо нийгмийн даатгалын хилцс гэж маш том байгууллага маш том оронтойтой бүгдээрээ сүүлийн жилүүдэд дандаа шинэ одоо байшин барилгуудтай болсон асар нүсэр зардалтай маш олон албан хаагч оронтойтой ийм том байгууллага байгаа штэ. Тэгэхээр эрүүл мэндийн даатгал бол энэ байгууллагын бараг үйл ажиллагааных нь үндсэндээ ажил төрлийнх нь бол 60 гаруй хувь нь болж байгаа. Тэгэхээр биеийн даалгаа дахиад ийм том нүсэд бүтэц үүсгэхэд очноон их зардал төвөгшөөл бий болно. Оронтой зөндөө нэмэгдэнэ. Тийм учраас энэ талаас нь авч үзэж болохгүй мó гэсэн юм асуулт байна. За хэрлээ. Айл болохоор энэ оронтоог нэмэгдүүлэхгүй зардал багтаа энэ хэлбэрийг эрхэлж байгаа юм байл. За өөр хууль руу ч ярьсан нийгмийн даатгалын байгууллагын одоогийн бүтцийн ашиглах айлсуу татврын байгууллагын тогтолцоог бас ашиглах ийм хэлбэрүүд байж болох юм а гэж. А ерэн зүгээр бие даасан байгууллага байя гэх юм бэл нэг 200 орчим хүнтэй байгуулга байх юм байна гэсэн тооцоог бол эрүүл мэндийн яам хийсэн байж байгаа. А бусад орны дуршлагыг харахад бол хүн амынхаа одоо бас хүн амынхаа нийт тоотой харьцуулж үзтiin байлээ. Тэгж яаж тэр бас бие даасан байдалтай байж ийж хяналтаа сайн тавьдаг. А эмнэлгийн тусламж үйлчилгээний чанарыг одоо чанартай байлгадаг. Ингээд харилцсан одоо ажлын уялдаа сайн байдаг ийм дуршлагч байдаг юм байна. Тэгэхээр энэ аль аль нь бол бас ажлын хэсгээр байнгын орон дээр ярих боломжтой энэ асуудал бол хөндөгдсөн асуудал аа. За үргэлжлүүлье.